Вау, Нара юу хүрцээ? Aber mein Elsa backpack. Elsa backpack? Wow. I put my book and I put my big book. А, номоо хийсэн юм уу? А, ямар ном хийсэн? Big book and baby book. Аа, вау, ямар гоё. You at the car? Yeah, аав нь машин дотор сууж байна. Okay. I wanna come back and see you, okay? За. За. Энэ өдрийн мэнд залуучуудаа сонь сайхан юу байцгаана. Би машиндаа суучихсан Марлаа Нара хоёрыг гарч ирэхийг хүлээгээ байж байна. Яг азтай хүрч ирлээ те. I was just leaving you a note. Oh, perfect. Yeah, perfect timing, yeah. Who wants to sign for it? I can send. Daddy, Thank you. What's your last name? Daddy, hug my, Daddy. Have a great day. Hey, good. Thank you. Okay, аав нь цүнхийг авах юм уу? Манай Shu Uemura гэдэг компаниас DC Makeup class-ын бэлэгнүүд нь ирж байна. Yay. Alright, одоо өдрийн 1 цаг 23 минут болж байна. Бид нар Santa Barbara-гаас Los Angeles руу явах гэж байна. Би имэйл бичиж байна. Let's go. One of the best to ever do it. Чи юу авсан? Марлаа болохоор энийг авсан байна. Apple juice, salsa, strawberries, banana, non-fat frozen yogurt. Хүү, ямар хүйтэн яана. So I guess замдаа зогсож гоё refreshment аваа. Марлаа бас жоохон юм идмээр байна гээд. Smoothie авчлаа. Одоо буцаа замдаа гаръя. Нэг хувцсан дээр битгий асгаарай за. Daddy, it's not working. You have to shake it, honey. Is it working now? <laughs> Сайн сороорой минийхээ. За бид нар Лос Анжелест ирчлээ. Зэрэг заадаг гэсэн. Манай охин тэр ард унтаж байна. Би одоо 2 хоногийн дараа Washington DC-д makeup class-аа заах гээд явах болно. Тэгээд явахаасаа өмнө хэдэн дууссан бүтээгдэхүүнүүдээ нөхөж авах хэрэгтэй болоод энэ Лос Анжелест байдаг мэргэжлийн makeup artist-д зориулсан дэлгүүрүүд өгдөө. Тэгээд тэр дэлгүүрүүдээр ороод авах ёстой хэдэн юмнуудаа аваад ороод ирье. За, чи охинтойгоо сууж авах. Yeah, уг нь Нара бид хоёр цуг ордог юм уу гэж бодож байсан. Тэгээ Нара унтж байгаа юм чинь бид хоёр машиндаа сууж байя. Гэхдээ одоо сэрчих үү? Сэрчих юм бол бид хоёр араас ч очив. За. Манай охин сая сэрцээ. Би явж ээжигээ харах уу? За тэг. Мами тэр ш. How's it going, baby? Good. Юу болж байна? Дууссан. Аа, ашгүй. Доошоо гарч байна. За. Би яхаа сая сэрсэн юм. Яа, бид хоёр сая сэрчээд 0 орох гэсэн чинь манай охин шээхгүй гээд байна. Really? Тийм. Жоохон байж байгаа шээх юм билгүй дээ. Миний охин чи бүр жоохон байхдаа ирж ирсэн шээ. Санаж байна уу чи? Би ээжигээ дэлгүүр хэсэж байхад нь хоёлаа энэ угаар юм үзээл тэргээр нь тоглоо явдаг байсан шээ. You're one. Тийм, ээж нь гэрт нь ийм ягаан байдаг те. Ийм байгаа шүү дээ ээжд нь гэрт нь. Тийм ээ? Чи ямар сайн сан бэ? Nara say, "Mama, Mama, you have pink one like that at home, you know?" Аа, тиймэрх юм уу? За. Манай охин дөнгөж сая ирсэн жоохон ичингүйртэл байдал. За арай болоогүй шүү. Юу камер вэ? Камер мамер холдуулаарай гэх. Тиймэрхүү байдалтай шиг байна тий. За. Тэгсэн чинь яг хэрэгтэй нэг хоёр юмнууд нь байхгүй, өнгө нь дууссан байна гинэ. Өө. Тэгээ яах вэ? Яа, тэгээ. Өөр дэлгүүр орох юм уу? Okay. Alright, ашгүй тэгвэл энэ дэлгүүр нэг удаан байхгүй. Okay, бид нар сая тэр гоо сайхны дэлгүүрээс нь гараад ирсэн. Одоо Target орох гээд явж байна. Target орж бас марлаа хэдэн юм харах хэрэгтэй гэсэн. Өнөөдөр LA-д айгуу гоё нартай байгаад мөртлөө дулаахан юм шиг харагдаад байгаа мөртлөө айгуу сэрүүхэн байна. Яг одоо гадаа 61 Хүйтэн ихтэй гэж байна. Жоохон сэрүүхэн салхитай. Нэг тийм зэврүү хаврын өдөр байна. Let me see your happy face, happy Target face. Mommy, Mommy, I want to go to this. I don't want to go to it. You want to go see the toys? Okay. Okay, toy үзье. Тэгээ аавтайгаа хамт явж тоглоом харах уу? Huh. За тэг. Бид нар яг жил гарангийн өмнө яг энэ mall дээр Target дээр хүрч ирсэн нэг Christmas-ийн shopping хийгээд тэгэхэд нар айгүй жоохон байсан. Тэгсэн чинь одоо тийшээ биш тоглоом моглоом харъя гэнэ. Oh, look at this thing bear. Өө нэр хүүхдийн ор биш тий. I find it. Хүүхдийн тоглоом хаана байна? What here? Тэнд байна уу? Нараа олцсон уу? Oh, I have this teddy bear. Oh yeah, чамд бас ийм нохой байдаг шүү дээ. The things they need, and they'll give you love in return. May I take your order? За. Daddy, I like this dog. Юу юм? Ваа, охидуудын юм биш тий. Охин болохоор тэгээ бас цаанаа өөр. I have this Elmo. Oh yeah, Нарад бас ийм Elmo байдаг шүү дээ. Нарад Elmo дуртай тий. Оо, Нарад бас энэ байдаг шүү дээ. Энийг хар даа. Huh, I have this. Энэ дээр нь яадаг лээ? B. I get this over here. Зээ, Нарад энийг авцсан тий. I have in my home. Гэрт нь байгаа лөө. Бид ингэж явж үзэх үү? Oh, Daddy, I have this pillow. Oh yeah, you have this Play-Doh. Зүгээр ингээд хоёр тийшээ харлаа. Ямар сайн ажиглдээ энэ Нараа. Энэ хэн бэ? Monana. Moana. Monana. Monana юм уу? Monana. Are you a vlogger? Yeah. What's Hi. your YouTube channel called? It's called the Mongolian Family. Okay. Yeah. Энэ хэн бэ? Чи мэдэх үү? This Princess Party. Princess Polly чи яаж мэддэг энийг? Magic car, drive on. Oh, candy cat. Candy Cat? What's it? Oh, тийм биш үү? Candy cat. I like a walk. Нэмэр амар сайн юм тогтооно бүр. And for the bird. Daddy, I want this. You want that? What is that one? Юу юм наа чинь? The tea party. Tea party? Daddy, Daddy, I get this. You wanna get this? Чи энэ дээр нь дар даа. Would you like a cup of tea? Peppa Pig нь шүү дээ. Daddy, I want this one. You want this one? A dinosaur шүү дээ. I want this. Okay. I'll open it at home. Okay. За тэг тэг. Чи гэртээ онгойлго шүү за. Not in a car. Okay. Би одоо ээж дээр очих уу? За тоглоом авцсан те. Санаа нь амарсан уу? Баярлалаа гэрээ. Bye. Чи аав руугаа харж байгаа хэлээч. Bye. За. Look at her tail. When it rains, icy rainbows. Do you like this one or do you like the jumping in muddy puddles one? And Debbie Maggie put the one. You like this one? Peppa Pig. Чи тэгээ цамц авах юм уу? Чи тоглоом авах юм уу? Toy. Can you tell I'm super excited about your decision? Look at this. Энэ юу вэ? It is go water. Oh, swimming to go in the water? Hmm. Аа, усанд орохдоо өмсдөг юм уу? Энэ ямар сайн мэддэг энэ усны хувцас гэдгийг? Yeah. They're swimming suits. Чи ямар айхтар юм бэ? Peppa Pig calls them swimming costumes. Аа. Swimming costume, swimming costume, really better. Манай охин Peppa Pig амар дуртай. Тэгээ Peppa Pig-тэй юм юу л այն тэгээд тэрэнд аймар дуртай. Mommy, Diana Boya. No, чи хаашаа явах гэж байгаа юм? Юу хараад хаашаа явах гээд байгаа юм чи? Huh? Nothing. Nothing? Did she just say nothing? Yeah. Нара англиар яриад байгаа. Би дагаж англиар яриад байгаа. Юу юм? Аа, нэ эргүүлдэг юм. Fidget spinners. Do you want this or do you want the Peppa Pig? The Peppa Pig. Okay, then let's put this back. Чи хүүхд тэгж аймар горьдоогоод байхтай дээ. Би сайн шийдвэр гаргаад тэрэндээ яг ингээд өөрчлөгдөхгүй байж чадах нь гэдгийг шалгаад яваад байгаа. Тэгээд гэхдээ Нара нэг юм авъя гэвэл тэрэндээ бол яг байнга өгдөг те. Хэзээ ч хүсээгүй юм авъя гэдэггүй те Нара. Мм. Бүр яг ингээд яг одоо бүрстэ энийг авъя гэж хэлсэн л бол бүр тэрэндээ аймар. Smile, you're on camera. Remember to grab your receipt. Thanks. За манай. Target-аас авах хүссэн нэг ч юм байж чадсангүй. Тэгээ төлөвлөөгүй Нараа тоглоом аваад гараад ирлээ. Тий. Daddy, Daddy, this one. Одоо бид нар Лос Анжелест хүрээд ирсэн. Тэгээд сайхан Монгол хоолны газар очиж Монгол хоолоо иддэг юм уу? <laughs> Одоо хоёулаа Америк дотроо Chicago-д эдэж үзсэн. Чи Чикагод А би Chicago-д идэж үзсэн юм байна. Richmond, Oakland тэгээд LA-д л идэж үзсэн. LA-гийн их таалагддаг. Тэгээ хамгийн ойрхон байдаг болохоор. За явах уу? Өнөөдөр 60 градус хүрсэн чинь дарж өгөх гээд байгаа юм. Айгуу хүйтэн байна. Тэсээ баг түгжиж байгаа юм. Айгуу түгжрээтэй. Яг ажилд тарж байгаа цаг болохоор. LA руу ирэх болгонд бол түгжрээний тухай ярих юм тий. Би ногоотой нухтай шүл аваад тэгээд дундаа цөөн хуушуураас авсан байгаа. Саяхан бас Instagram-аар нэг Монголоос нэг охин хүрч ирээд LA-д хүрч ирээд энэ Монгол хоолны газар идсэн гэсэн. Манай влогн дээрээс үзэж мэдчихээ. Би тэр охинтой танилцсан шүү дээ. Тийм үү? Yeah. Уулзсан юм уу те чи? Yeah. Аа. Miss Hollywood. Тийм үү? Cool. Тэгээ хэрвээ та нар ч гэсэн LA-д ирэх бол энэ Монгол хоолны газар идээд үзээрэй. Айгуу дажгүй. That hard when you're just standing on it, but I bet that hurts a lot. Чиний урд. За ногоотой шүл. Хошоо. Ийм дээр юм. Ийм дээр чи бараг анх удаа мантуу гарч ийн үгүй юу? Анх удаа ресторанд мантуу идэж байна. Daddy, what this? Чи хуушуур. Чи нараа шүлээс ч. Сая хоол идээ сайхан цадчихлаа. Сая нөгөө YouTube дээр Валентины өдрийн surprise дуудлага хийсэн азтангуудынхаа бэлгийг өгөх гээд тэгээ бас Монгол руу бас манай вебсайтаас хэдэн хүмүүс утас авсан. Тэгээ тэдний ачааг өгөх гээд Air Cargo-ны газар хүрээд ирсэн байна. Окей. Орцгооё. Нарагийн утсыг соличлоо. Нөгөөд чи машинд унтсан. Тэгчээд нойрондоо надад би twinkle twinkle little star сонсъё. Тэгснэ ABC song дуулаад гэсэн. Тэгээ бүгдээрээ дараагийн влог дээр уулзацгаая. Тэр баяртай.